Мата номын 14-р бүлгийн 22-оос би та бүхэнд уншиж өгье. Тэр даруй Есүс хүртэл хурсан олныг тараан явуулах зуур шавнараа завинд суулгаж нөгөө эрэг рүү төрүүлэн явбаа. Хурсан олныг явуулсны дараа тэр залбирахаар уулууд ганцаараа явжээ. Орой болоход тэр тэнд ганцаараа байв. Харин зав хэдийнэ эргээс олон бээр холдсон байв. Салхи өөдөөс нь байсан тул давлгаан түрэгдэж байлаа. Шөнийн 4-р манааны үед тэр нууран дээгүүр алхан тэднийг зүглэн ирж яв. Нууран дээгүүр алхаж яваа түүнийг хараад шавнар нь сандарч эн чинь хий үзэгдэл байна гэд айснаасаа болж хашгиралдваа. Харин тэр даруй Есүс тэдэнд хандан зоригтой бай, би байна, бүү ээ гэж хэлв. Есүс Петр түнд эзэн хэрв та мөн юм бол усан дээгүүр алхаж тань дээр очихыг надад тушаагаач гэхэд тэр ир гэлээ. Петр завнаасаа гарч усан дээгүүр Есүс рүү яв. Харин Петр ширүүн салхи хараад айн живжихлүү. Тэгээд эзэн намайг авраач гэж орилоход нь Есүс тэр даруй гар сунган түүнийг зурч өчүүхэн итгэлт минь чи юунд эргэлзүү гэлээ. Тэр хоёрыг завин дээр гарахад салхи зогсжээ. Завин дээр багсад түүнд мөргөж та үнэхээр Бурхны хүү мөн гэцгээвэ. Амен. Амен. За усан дээгүүр алхаж байгаа түүн дээр анхаарлаа тавиа. За хажууд хүндээ хэлэхгүй. Усан дээгүүр алхаж байгаа түүн дээр анхаарлаа тавиараа гэж. Амен, амен. Халелуя. За энэ би нэг жоохон буруу хуучны нээсэн болтой юм шиг байна. Дэн. Ай нахстах. Энэ за энэ Мата номын 14-р бүлэг дээр гарч байгаа энэ үйл явдал бол хэн хүн бас ингээд энэ яг юм болсноо гэж нэг бодохоор эргэлзээ дөрүүлэхээр тийм хэсэг байдаг. Харин ямар ч байсан ийм зүйл болсон байгаа. Тэгээ Библи бол болоогүй зүйлийг бичих ёсгүй байгаа. Яг л Бурхан өөрөө бидэнд хэлж байгаа үг учраас. Бурханы амнаас гарч байгаа одоо үг болгон үнэн гэдэгт өнөөдөр бид нар итгэдэг байгаа. Та ингэж итгэдэг үү? Амен, тийм ээ. Тэгээд энд болсон үйл явдал Есүс усан дээгүүр алхажээ гэдгийг бол энэ болсон явдал байгаа. Тийм учраас бид нар итгэлээр үнийг харж хүлээж авах хэрэгтэй байгаа. За энд Есүс сургаал номлолоо хийж Тэнгэрийн хаанчлалын сургаалаа номлож байх тэр өдрүүдэд маш олон хүн Есүсийг дагаж хэд хоногоор ч хамаагүйгээр ингээд ухаан жолоогүй түүнийг дагдаг гэсэн байна. Тэгээд заримдаа бүр тэд нар ингээд өлсөг хүртлээр дагсан байдаг. Ямар ч хоол хүнсгүй болтлоо. Есүс тэднийг хооллсон түүх Библиэлд байж байгаа. Энэ өдрүүдэд хийгдсэн Есүсээр дамжуулж хийгдсэн тэр гайхамшгууд бол бүгдийг бичих юм бол энэ ерөөсөө тийм ямар ч одоо цаас одоо үнийг гүйцэж бичиж чадахгүй гэсэн юм. Түүнээс эндээс томтоо хідэн одоо гайхамш түүний хийсэн гайхамшгуудыг энд оруулж бичсэн гэдэг бид нар санах хэрэгтэй. Есүсийн хийсэн гайхамшгууд бол асар их байгаа. Харин энд зөвхөн хэдхэн нь бичигдсэн гэдгийг та бүхэн сана. Яагаад хэдхэн нь бичигдсэн юм болоо? Яагаад гэвэл энд маш олон хүмүүсийн итгэлийг босгосон, байгуулсан гайхамшгуудыг нь онцлож авсан учраас байхгүй. Тэгэхээр ялангуяа энэ усан дээгүүр алхсан энэ гайхамшиг бол өөрийнхөө дагалдагч нарын итгэлийг байгуулсан. Тэднийг итгэл рүү авчирсан тийм гайхамшиг болсон байна. Тэд нар Есүстэй ойрхон байсан. Тэгээ Есүсийг бол одоохондоо нэг алдартай номлогч, тэгээд магадгүй одоо Израилийн хувьд шинэ үеийг авчирж байгаа нэгэн шинэ удирдагч байхаа гэж тэд нар бодож байсан. Гэтэл Есүс нэг ондоо хаанчлалын тухай ярьж гэлсэн. Тэнгэрийн хаанчлалын тухай. Мөнхийн улсын тухай ярьсан. Газар дээр нөгөө нэг шинэ Иерусалим, шинэ Израилийн тухай тэр яриаг баг. Тэр хожим ирэх тэр хаанчлалын тухай. Тэгээд тэд бас өөрсдийнхөө амийг бас тэр хаанчлалын төлөө өгөх боллоо гэдэг нэг юм зөгнөлийн шинжтэй зүйлүүдийг ярьж эхлэх үед дагалдагч нар нь бүгдээрээ гайхаж эхэлсэн ба. Энд чи ямар хүн дагаад эхлэв бид нар ч одоо гэдэг. Харин энэ өдрүүд яг энэ иймэрхүү зүйл болж исэн өдрүүдэд Есүс өөрийг нь дагаж тэр нуур хүртэл дагаж ирсэн хүмүүсийг за одоо та нар гэртээ харж амраараа би дахиад энэ хотоо тосгодоор ирэхэд та нар ирээрэй гэж хэлсэн үү яасан ямар ч байсан хүмүүсийг ингээд тарааж явуулсан байгаа. Тэгээ ингэхдээ өөрийнхөө 12 дагалдагчид юу гэж хэлсэн бэ гэхээр та нар завинд суугаад нуурын нөгөө эрг рүү яв би араас ч очно гэсэн ба. Тэгээ шавнар жоохон гайхсан байгаа.
Тэгээ яаж ирэх юм? За өөр замаар л ирэх байх гэж одоо дараагийн одоо ямар нэгэн зав хөслөөд хүрээд ирэх юм болов гэж удаад. Тэгээ бид нар ямар ч байсан Есүс хэлсэн учраас зав аваад бид нар өөртөө сэлүүрдээд тэр Галил нуурыг гатлахаар явсан байна. Галил бол их том нуур л да. Тийм жижигхэн нуур биш. Тэгээ тухайн үед бол Галилийн англи дээр бол яаж байгаа шүү дээ. Sea of Galilee буюу одоо Галилийн тэнгис гэж нэрлэж байгаа. Тийм том байгаа. Бид нар бас хөвсгөл одоо нуур гэж хэлэхээс илүү тийм хөвсгөлийн ор орчимд амьдардаг хүмүүс хөвсгөл ямар том бэ гэдгийг мэдэн шүү дээ. Тийм учраас юу гэж нэрлэдэг вүлээ? Хөвсгөл далаа гэж нэрлэдэг. Амар том шүү дээ бүр тийм. Янзтай гүнзгий жоохон сунаа тогтцол болохоос шүү дээ. Зөндөө том тийм нуур байгаа. Бид нар далаа гэж нэрлэдэг. Яг энэ шиг Галилийг ч гэсэн тухайн үеийн израилчууд ингэж нэрлэдэг байсан баха. За ингээд бид нар одоо сэлүүрдээл явсан тэр өдөр нь жоохон салхитай өдөр байж тэгээд салхинд маш их давлгаа үүсэж байгаа. Тэгээд тэд нар сүултээ бүр ингээд сулдсан байгаа тухай гарч байгаа. Энд одоо Есүс хэлж байна. Есүс одоо уулан дээр залбирахаар гараад тэгээд тэр тэн дээрээс харахад за хэдийнэ тэр эргээс холд бүр хідэн олон бээрээр ингээд холдсон байсан юм а гэж. Тэгээ салхи өөдөөс нь байсан учраас давлгаанд тэд нэр түрэгдэж байлаа гэсэн үгэнд дурдгдсан баг. Их эзэн маань залбирлын газарт уулан дээр байсан тэр үе дагалдагчид тэр доор Галил нууранд хариу бүрийд салхитаад давлгаанд цохиулан тунчиг эрсдэлтэй тэд нар байсан. Тийм ээ? Салхиар долиглох тэр давлгаанд тэд нар цохигдсон ядарсан баг. Тэгээ Марк ном дээр харах юм бол яг энэ үйл явдлыг дурдсан байдаг. Тэд нар бүр ингээд хүчээ барсан байлаа гэсэн үгийг хэрэглэсэн байдаг. Энэ яг өнөөгийн бидний амьдралын дүр зураг шиг гэж би боддог. Тэгээ одоо бидний эзэн Есүстэй тэнгэрдэг эцэг рүүгээ өргөгдөн одсон. Тэгээд түүнийг баруун гар талын хүндэт суудал дээр залран байхдаа тэр доош бидний амьдралыг харахад бидний амьдрал ингээд салхи шуурхтай тийм ээ. Тэгээд гүн далайн дунд ингээ аюул биднийг нөмөрж байгаа юм шиг ийм дүр зургийн чанаас бидэнд харагдаж байгаа. Би үүний дараагийнх нь ишлэлд дуртай. Энэ юу гэхээр 25 дугаар ишлэл байгаа. Шөнийн 4-р манааны үед би жоо хоцроод яваад байгаа шиг юм тийм ээ. За шөнийн 4-р манааны үед тэр нуурын дээгүүр алхан тэднийг зүглэн ирж явсан маа гэсэн. За энэ юу гэсэн үг тэр шөнийн 4-р манааны үед Есүс нуурын дээгүүр алхан өөрийнхөө дагалдагч нарыг зүглэн явж байсан маа гэж 25 дугаар ишлэл дээр хэлсэн. За энд амен гэж хэлэх юм легчгэл сонсогдсонгөө те. Энэ гайхамшиг болоод байна шүү дээ. Энэ дотор усан дээгүүр нь яваад үтцсэн тийм хүн байна уу? Ингээд яг өөрийнхөө хөлөөр. Байна уу? За би ч гараа өрхөн жил байх та. За 4-р мана гэдэг нь үнэгэн харахуугаас үүр цайх тэр үеийг хэлж байгаа. За магадгүй 3-аас 6 цагийн орчим юм болов гэж. Тэгээ яг ийм үеэр эзэн өөрийнхөө шавнар руугаа усан дээгүүр алхаж явсан байдаг. Энэ яг одоо юг бидэнд санагдуулахаар эзэн Есүс дахин ирж өөрийн хүмүүсийг дээш өргөхөөр ирж байгаатай яг адилхан тийм байдлыг надад санагдуулдаг. Тэгээ харанхуй энэ ертөнцөөс тэр өөрийн чуулган, өөрийн хүмүүсийг ялангуяа бүр бэр гэж ярьдаг шүү дээ, тийм ээ. Тэгээ бэр болох одоо тэр өөрөө болзоо залуу шиг энэ дэлхий дээр хурмаа хийх гэж байгаа. Тэгээд хурмаа хийхийн тулд өөрийнхөө нөгөө сүйт бүсгүйгээ авахаар ирж байгаа хүн шиг ирэх болно гэсэн. Ингэж ирэхдээ тэр гэнт ирэх тухай ярьж байгаа. Гэнт л ирнэ гэж. Үүрийн цолмон гэж нэрлэгддэг те. Үүрийн цолмон болсон Есүс гэрэл цацруулсаар энэ дэлхийд ирэх болно. Яг тэр түнэр харанхуйд. Тэр түүний хизээ яг яаж ирэхийг бид нар сайн мэдэхгүй. Библи бол хэлсэн байгаа. Тэр гэнт ирнэ л гэсэн. Хэний санаагүй цагт ирэх болно гэсэн. Магадгүй зарим хүмүүс Есүс яг төдөд ирэх нь гэдэг ингээд янз бүрээр тодорхойлж таамагладаг ч гэсэн яг тэр өдрийг мэдэхгүй байна. Би итгэхтэй бол яг тэр 4-р манааны үе байх болно л гэж. За өнөөдөр цэрэг ирсийн одоо баярын өдөр байна. Тэгээ одоо нөхөр одоо хурандаа цогтод бас баяр хүргэе. Тэ. Манай цуглаан дотор байгаа ганц том цолтой байгаа шүү дээ. Тэгээ манай болдоо ах маань одоо офицер байсан, манай Бацаахан ах маань тийм ээ цагдаа байсан. Өшөө цэргийн алба хаасан, цэргийн алба хаах байсан бүх хүмүүст нэгээр баярын мэнд хүргэе. Тэгээ ирчүүдээ тийм ээ бид нар бол бурхан дотор
Бурхан дотор бид нар цэрэг ирс болсон шүү дээ. За манай отгоо ах бастай хуучны цэрэг сууж байгаа тий. За тэгээд би одоо зүүн баянд байсан. Тэгээд 1 жилийн цэрэг ерөөсөө. Харин яг нэг бас азар гэх юм уу. Одоо ер нь хээрийн сургууль гэж гарч ийн үгүй мэдэхгүй байна. Хээрийн сургууль гэж нэг гарсан тэр нэг нэлээд хоногор гарсан юм аа. Тэгтэн би нэг шөнийн мананд зогсож утсан баг. Тэгээ хамгийн хэцүү юм тэр юм билээ шүү дээ. Шүн мананд гарах чаа. За өдөр бол ингээд юм саатаа янз бүрийн юм хараад шүн юугаа харах юм. Тэгээд дээрэс нэгээд нөгөө тэр чинь жоохон өвөл учраас нэг эсгийн гутал мутал янз бүрийн зузаан юм өмссөн болохоор нэг даарч марахгүй. Тэгээд дээшээ харах тэр ингээд цас ингээд манарж байгаа учраас тэнгэр дээрс од мод харагдахгүй. Говьд ч уг нэг од гоё харагддаг шүү дээ. Тод харагддаг. Бэт тэгэл нэг юм 2 3 юм байна. 3 юм холбооны машин ингээд тойроод алхдаг. Яваа л. Нэг тэр чинь бас нэг цэргийн одоо хэрэгсэл учраас холбоо байхгүй бол дивиз тэр чигтэй холбоогүй болно. Тийм учраас маш чухал одоо объект уг нь хамгаалж байгаа байхгүй. Тэгээ би энд надад нэг санаад ирсэн ба. Жохон салхи ингээд яагаадсан байхгүй. Үлээгээд хүүтэн салхи. Тэгэхээр би бодсон. За дундлын машинд н ороо сууч. Хоёр талын машинд ингээд одоо тий юм ямар нэг юм болж байгаа нь дундлын машинаас харагдах юм чинь гингүүтэй. Дундлын машинд н орж суугаад уг нь аваа хараа суужсэн. Тэгээ нэг мэдсэн чинь ингээд машины хаалга онгоход би сэрдэг ба шүү дээ. Ингээ харч манай офицер тэгээд тэр манай хамаадны ах байсан учраас гайгүй л өнгөрч л байгаа юм л та. Тэгээд иш чи одоо нэг 2 цаг тис чадсангүй юу гэж өглөөлөл явсан чи надад жоохон сонирн байсан. Тэгээ тэр нь ядж хахад би бол тэр ахтаас гомдоод байгаа юм. Ядж хахад тэр чинь тэгээ 4 цагт хүн чинь бүгдээрээ унтчихэд юм аастай. Миний би яалидээ унтчихэд хахад би яагаад энийг манжаах ёстой үүлийн үртэй амтан бэ? За энэ бол цэрэг байгаа. Тэгээ цэрэг хүн. Тэгэхээр хизээд бэлхэн байх тухай багада зөндөө сонсчихсон ч амьдрал дээр бэлэн байх гэдэг тал дээр бэлтгэгдээгүй байсан юм байна да гэж би хардаг. За өнөөдөр Есүс Христийн эрхийг бид нар хүлээж байгаа яг л тэр нэг манаач чиг бид нар өнөөдөр дуудагдсан баг. Бид нар өөрсдийн хувийн амьдралдаа гэр бүлдээ өөр хүүхдүүдийнхаа төлөө эхнэрийнхээ өмнө нөхрийнхөө өмнө хүлээсэн бас энэ найз нөхөд тийм ээ өөрийнхөө эргэн тойрны ойр дотны хүмүүсийнхаа дунд тэр ч бодгоо бүр Монгол энэ одоо community тийм Монгол энэ монголчууд амьдарч байгаа яг энэ хоттой энэ газартаа бүр Монгол улстай дэлхийн нийтэд бид нар үнэхээр хариуцлагатай тэр манаачийн үүргийг бид нар хүлээдэг байх гэдэг. Бид нар үлгэрлэх ёстой байдаг. Үлгэрлэх ёстой байдаг. Өнгөрсөн 7 хоногт бид нар би нөгөө хүүтэйгээ юу ярьж авсан гэхээр үлгэрлийн тухай ярьсан. Тэгээ ярьж байхдаа Монгол яагаад өнөөдөр ийм одоо эдийн засгийн дампууруулын зэм зүйлүүд байгаа юм бэ гэж асуусан байна. Тэгээ Монгол цагтаа айгуу тийм хүчтэй байсан бол яагаад хүчтэй чигээрээ байгаагүй юм бэ гэдээ асууж байна. Тэгээ бас л бидний дотроо боддог л асуудал шүү дээ. Яагаад өнөөдөр Монгол түүхэндээ ерөөсө 3 сая ч хүрээгүй байсан бол тийм ээ? Нэг дороо тийм. Тэгээд ингээ ийм цөөхүүлээ. Тэгээ яагаад бид нар тэр 800 жилийн тэртех тэр одоо ялгуулсан тэр байдал өнөөдөр Монголд маань байхгүй болцсон юм. Энэ бол зүгээр түүх болоод үлдсэн байж. Бид нар нэг үлддэг нэг хот нурагдсан хотын туур шиг яагаад бид нар Азийн чэйжинд ингээ үлдчихв. Асуулт бидэнд зөндөө байгаа. Хар бидэрт үүнээс нэг маш том сургамж байна. Юу гэхээр Бурхан биднийг энэ дэлхийд ингээд байгуулсан, бүтээсэн. Энэ дэлхийд биднийг илгээсэн. Харин бид нар өнөөдөр зүгээр л нэг түүх болоод замхарсан Монгол одоо юу гэдэг нь Монгол гэж нэг хүчрхэг улс байсан юм а гэдэг тийм нэг зүгээр л нэг тийм түүхтэй нэг нурсан хотын суур шиг тийм туур шиг биднийг байгаасаа цогтын балгас шиг биднийг битээ байгаасаа гэж Бурхан хүсдэг байна. Биднийг бол сүндэрлсэн хот шиг байгаасаа гэж хүсдэг. Бид өнөөдөр яг тэр биднээр дамжуулж Бурхан үнэхээр яг тэр шинэ Монголыг байгуулж болно шүү дээ. Тийм ээ? Өнөөдөр яг тэр хүчрхэг Монгол байх нь чухал уу? Харин өнөөдөр хүчрхэг үлгэртэй хайр дүүр бусад улс үндэстнүүдэд хайр халамжаараа ингэж тийм ээ хүрсэн тийм агуу Монгол байгаасаа гэж Бурхан хүсэв. Түүний гарын ажил байхгүй юу? Цагаас цагт тэг бүр бүх одоо оршин тогтнож явах бүх хугацаанд хүчрхэг байсан улсыг та бүхэн мэдгүй. Оршин тогтнож явах цаг хугацааныхаа туршид. Зарим улс хүчрхэг болдог. Тэгээ нурж ундаг. Өөр нэг улс гарч ирдэг.
Тэгэл нуурж байна. Өөр нэгэн улс гарч ирнэ. Энэ өнөөдөр Бурхны хийж байгаа л ажил байгаа. Бурхны хийж байгаа ажил байгаа. Тэгээд мөн бас яг тэр далаа дээр үүсгэж байгаа давлгаатай адилхан тийм зүйлийг Бурхан өнөөдөр энэ дэлхий дээр хүний амьдралд хийдэг баг. Энэ давлгаа бол ерөөсөө Есүс нөлөөлдөггүй. Есүс тэр одоо салхи малхинд туугдана гэж түүнд тийм ойлголт байхгүй. Есүсийг бас ус ч гэсэн живүүлж чадахгүй байгаа. Тагын жоохон сайн ойлгохгүй байгаа учраас хариу байхгүй юм шиг нэ. Хэрвээ би одоо 176 паундтай болсон шүү заяа. Ер нь ахиц гарч байгаа. За тэгээд хэрвээ би одоо 176 паунд жинтэй хүн би одоо усан дээр ингээл алхах гэж хичээх юм бол би 2 алхаад би шууд доошоо жум байхгүй. Харин Есүс усан дээр зүгээр алхаа авчиж байгаа байхгүй. Өөрөөр хэлбэл энэ бол хүн болон Бурхан хоёрын ялгаа. Бурхан хэн нэгэнд захирагддаггүй л байхгүй. Түүнд энэ дэлхийн одоо нөгөө нэг те агаарын даралт ерөөсөө хэрэг ямар ч нөлөө байхгүй. Тэр зүгээр л дээшээ өргөгдөөл явчихна л гэсэн. Нисээд явчихна гэсэн. Түүнд энэ одоо энэ газрын гүнд биднийг одоо шатааж алахаар эсвэл нарны тэр халуун түүнд ямар ч хамаа байхгүй. Тэр Бурхан учраас байхгүй. Тийм учраас тэр ус түүнийг живүүлээгүй байгаа байхгүй. Усыг зүгээр нэг хатуу газар шиг Есүс ашиглаад зүгээр явж байгаа. Өөрөөр хэлбэл усыг ч Бурхан бүтээсэн, газар дэлхийг ч Бурхан бүтээсэн баг. Тэр салхийг ч бас Бурхан бий болгосон баг шүү дээ. Тэгвэл тэр бүхнийг өөрөө захирдаг нэгэн түүндээ автцсан, найхцсан, живцэн, сэлцэн явах юм уу? Энэ бол Есүсийн мөн чанарын тухай энд гарч байгаа гэсэн. Есүс тэр бол Бурхан гэдэг нь харагдаж байна гэсэн үг. Бурханы хийж чадах хүч чадлын тухай энд ярьж байна гэсэн үг байхгүй. Тэгээ Есүс бас хэн нэгний хүссэн цагт ирэхгүй. Тэр өөрийнхөө төлөвлөсөн цагтаа л тэр ирэх тухайд ярьж байна гэсэн. Бид нар заримдаа Бурханд залбирахдаа Бурхан минь миний амьдралд яг одоо туслаад өгөөч. Яг л одоо хэрэгтэй байгаад байна гэдэг. Яг үнэндээ тэр маань бидний амьдралд яг бидний хүссэн цагаар явдаггүй гэдгийг бид нар мэддэг. Заримдаа гэр бүл дотор тийм ээ эзэн минь энэ эмэгтэйчтэй яг одоо өөрчлөөд өгөөч гэнэ. Цаг хугацаа шаарддаг гэдэг нь маш тодорхой. Их эзэн минь миний хүүхдийг яста хүмүүжлэлтэй хүн болгоод өгч маргааш өглөөс эрэхтэл хүмүүжлэлтэй болчоосоо гэж бид нар Бурханаас залбирдаг. Энэ цаг хугацаа шаарддаг гэдэг бид нар мэддэг. Үүшиг та өөрийнхөө санхүүгийн амьдралд өөрийнхөө бас танд өвчин байвал заримдаа энэ цаг хугацаа шаардсан юмнууд байгаад байдаг. Яагаад? Энэ бол Бурханы цагаар явж байгаа гэдгийг та санах хэрэгтэй. Есүс хизээ ирэх бол гэдэг тийм ээ. Хизээ ирэх бол ирэхээс өмнө амжуулчих юмсан гэсэн тийм бодол байж болохгүй. Есүс хизээ хэзээгүй ирж магадгүй. Хин хүний санаагүй тэр цагт л ирнэ гэж шүү дээ. Тэгэхээр яг шөнийн нөгөө тэр 4-р мана гэдэг нь үүр шөнийн заагаар ирж байна гэсэн. Жинхэнэ нөгөө үнэгэн харахгүй, бүр тас харахгүй болдог шүү дээ. Заримдаа бүр ингээд хажууд явж байсан хүн харагдахгүй болтоо тийм таг харахгүй болдог шүү дээ. Нарныч сарныч гэрэлтэнд байхгүй. Таг харахгүй болдог. Тэгээ энэ үеэр бас их олон хүн нас урдаг гэдэг та мэдгүй. Тийм судалгаа байгаа шүү дээ. Үнэгээ харахгүйгээр хүмүүс нас урдаг. Тэгээ бүгдээрээ бодъё. Есүс тэгээ хэрвээ гинт ирэх юм бол би бэлэн үү гэдэг асуулт үүнд гарч байна гэсэн. Миний эргэн тойронд бэлэн байна уу? Би үнэхээр итгэлээр Есүсийг би хүлээсэн, би яг бэлэн хэвээрээ байна уу? Миний гэр бүлийнхэн бэлэн байна уу? Миний өөр хүүхдүүд өнөөдөр Есүс ирэхэд бэлэн байна уу? Есүс ирэхэд яг юу болох юм бэ? Тэр аврах нэгнээ авраач. Тийм ээ? Түүнийг хүлээж аваагүй нэгэнд яг мөнхийн улсад орох ирэх байхгүй байх юм байна гэдгийг Библи бидэнд хэлээд байна гэсэн. Есүсийг хүлээн авахчид мөнхийн ам байх бол Есүс Христэл биднийг авардаг гэж Библи өнөөдөр бидэнд хэлж байгаа. Өдөр тутмынхаа нэг жижиг сажиг асуудал те одоо миний ч ирээдүй миний ч алсыг хараа миний ч амьдралын зорилго би ч ийм бодолтой хүн гэж явдаг тэр байдлаас Бурхан биднийг гаргахыг хүсдэг байна. Өнөөдөр энэ дэлхий дээр бид нар хувь хүн болгон бид нар би гэж хідэн тийшээ зүтгэснээс болж эргэн тойронд хувь хүн болгон асуудалтай амьдрсаар байж байгаа.
Харин Библи биднийг өнөөдөр юу гэж чиглүүлж байгааг бол та нар Бурхны зүйлсэд анхаарлаа тавьчих. Хожим ирэх Есүсийг хүлээн амьдрах ёстой гэдэг тухайд ярьж байна гэсэн. Таныг амьдралд чинь өнөөдөр байгаа тэр одоо үр шир юм уу аль нэг асуудал амьдралдаа асуудлыг шийдэх нь чухал уу эсвэл бүр тэр бүхнээс дээгүүр Есүсээс ирэх мөнхийн ам танд үнэхээр чухал уу гэдгийг Библи танд юу гэж зөвлөв? Сонгоорой гэж хэлдэг. Дээгүүрх зүйлсийг та нар харах хэрэгтэй. Матай хэдүүлээ 6-гийн 32-оос 35-ыг та уншаар. Энд дээр хэлж байгаа. Бурхны хаанчлалыг түрүүнд нь тавь. Тэгвэл та нарын санаа зовоод байгаа зүйлсүүд тэрүүн дээр нэмэгдэх болно гэж хэлсэн. Үнэхээр би нэг зүйлд итгэж байна. Есүс ирэх бол тэр шөнийн 4-р мананы үед ирэх болно. Одоо маргааш үүрээр гэж би хэлээгүй шүү заяа. Хэн хүний санаандгүй байх үед ирнэ. Өөрөөр хэлбэл бидэнд юг сануулж байгааг бол бэлэн байгаач гэж хэлж байна гэсэн үг. 26 дугаар ишлэлээр харах юм бол нуурын дээгүүр алхаж яваад Есүсийг хараад шавнаран сандарч энэ чинь хий үзэгдэл байна гэж айснаасаа бол шашгиралцсан юм а гэж. Энэ зураглалд бидний эзэн уулан дээрээс түүний шавнарын шуурган дунд сэлүүрцээр хүчээ барсан байхыг харсан тухай Марк номонд дурдсан баг. Тэгээд тэр 4-р мананы үеэр тэдэн дээр хурч очсон харин шавнар нь хий үзэгдэл байна гэж айсандаа хашгиралцсан. Ямар ч аймаар мухар сүсгтэй хүмүүс юм байсан юм дээ гэж бид нар шүүмжилж болох юм. Гэхдээ тэд нар үнэхээр бас мухар сүсгтэй байсан. Хамгийн гол нь тэд нар хизээч хэн нэгэн хүн шүн усан дээгүүр өөрсөд рүү алхаж ирнэ гэж төсөөлөөг байхгүй. Есүс ямар хувцастай байсан бэ? Хажууд түнээс асуудаа Есүс ямар хувцастай байсан бол юу гэж хэлэх нь? Есүсийг загламад цовдлсон хүмүүс Есүсийн хувцсыг нь шодож авсан байдаг. Хоорондоо шодоод тэгээд дийлсэн нь авсан байна. Тэгээд тэр ямар ч юм зүүдэл байхгүй тийм ёрог даван тийм цагаан өнгөтэй тийм даваа шууд ингээд одоо яа тийм толгоо өглөх нөх гараа гаргах юм тэг гаргаал өмсөжсэн нь. Гэхдээ ямар ч байсан их тийм хүн тэрийг аваад энэгөрч юм хийчихье гэхээр тийм хувцас өмсөжсэн маа. Түнс Джеймс Менсерс өмсөг байгаа шүү заяа. Костюмтэй байсан ч юм уу те. Тэгээ Есүс тэр үүр шөнийн заагаар цагаан юм хувцастай. Тэгээ түүний хувцас бол нэлээд юм нэвсгэрдүү хувцас байгаа. Тэгээ усан дээгүүр ингээ алхаад ирчихсэн. Шавнар нь хараад хизээж урд нь юм үдсэж байгааг учраас ингээд шүн ингээд нэг цагаан зүйл ингээд усан дээгүүр ингээд яваад тэр нэг хүн шиг алхаж байгааг харангуйтаа бүгдээр хий үзэгдэл сүнс байна гэж хашгирч гэлсэн. Есүс хий үзэгдэл биш учраас тэр даруй зоригтой бай. Бүү би байна. Бүү байна гэсэн. Есүсийн дуу хоолой хүмүүс сонсоод яасан. Мэдээж тайвширч таарна өстэй тийм ээ. Заримдаа бидний амьдралд нэг юм гинтийн үл ойлгогдох зүйл гарч ирэнгүүт бид нар сандарч гэлдэг. Яах вэ? Юу вэ? Юу болоод байна? Хаа гал ингээл те. Өнөөдөр бид нар их тайван сайхан амьдарч байсан энэ одоо DC-д гинт дайн гаруул яах вэ? Бидний хамгийн ихний реакц нь юу? Бид нар амиа бододгүй шүү дээ. Тэ. Гинт бөмбөг дэлбэрж байгааг сонсгон бол бид нар яах вэ? Хамгийн дөрөнд өөрийгөө толгойг л барьж. Түүнээс хүүхдэд дэвэрч авдаг хүн ихний реакц байдаггүй. Харин жоохон хэдэн секундын дараа ухаардаг гинэ. Хэнийгээ би тэрхүү яах вэ те. Реакц нь ерөөсөө тийм. Гинт одоо тэнгэр харанхуулаад янз бүрийн үзэгдэл болоод дэлхий сүнж байгаа юм шиг болох тэр үед бид нар яг яах вэ? Хамгийн дөрөнд бид нар тийм яг Бурхны тухай хизээж бодож амжихгүй. Яг өөрийнхөө юугаар реакцаар гүйж эхэлдэг ба. Хий үзэгдэл харсан хүмүүс хашгирахаас өөр зүйл хийж чадах. Харин тэр хий үзэгдэл нь өөрөө бүү ээ. Тэ? Би байна. Тэдний хамгийн сайн таньдаг хүний хоолоо гарсан. Зоригтой байгаараа гэж хэлхийг тэд нар сонсоод энэ Есүстэй адилхан хоолоо гарлаа. Тэгээд зарим нь шокноосоо гарч амжаагүй байтал Петр 28 дугаар ишлэлдэр Есүст юу гэж хэлсэн бэ гэхээр эзэн хэрв та муу юм бол усан дээгүүр алгаж тань дээр очихыг надад тушаагаач гэсэн ба.
29 дээр харуул Есүс ир гэж хэлсэн. Петр завнаасаа гарч усан дээгүүр алхлан Есүс рүү явсан ба. Петрийг ингэж асуух хэрэггүй байсан юм гэж бид нар бодож болох юм. Гэвч Петрээр би бахархаж байна. Вильям Кэри гэж одоо алдартай теологч хүн байна. Тэгээ энэ хүн юу гэж хэлсэн бэ гэхээр Бурхны хийж чадхал агуу зүйлсийг хүлээх хүс. Бурхны төлөөх агуу зүйлсийг оролд хий гэж хэлсэн баг. Гурван хүн итгэлээ. 4 боллоо. Нэмэгцээр л байна. Энэ юу гэж хэлж байгаа? Бурхны л хийж чадах тэр агуу зүйлийг та нар хүлээ гэж хэлж байгаа. Тийм л зүйлийг та нар оролд гэж хэлсэн баг. Тэгвэл бидний энэ дэлхийд ирсэн зорилго энэ байж байгаа. Бурхны л хийж чадах зүйлийг хүсэж хүлээх хэрэгтэй байхгүй. Түүнээс би өөрийнхөө хүчээр өөрийнхөө бодлоор хийсэн зүйлүүд маань аль хэдийн бүтлгүй болсон гэдгийг би тэр дээр би өөрөө мэдж байгаа. Би үнтэй маргах юм ерөөсөө байхгүй. Би өөрөө яг ямар гэдгээ би үнэхээр мэдж байгаа. Харин Бурхан л үнэхээр хийж чадах зүйл бол юу? Тэр намайг өөрчилж чадна, миний амьдралыг өөрчилж чадна, миний эргэн тойронд өөрчилж чадна, манай улсыг босгож чадна. Тэр ч ятгаа тэр дэлхийн улс үндэстнүүдийг бас өөрчилж чадна. Тэр гариг ертөнц бүгдийг дахин шинчилж чадах тэр агуу хүчтэй нэг ингэдэг бид нар санах хэрэгтэй. Халелуя. Амен. Би одоо сандын дээр одоо Баян чандман гэдэг сум байдаг шүү дээ, тийм ээ. Одоо Улаанбаатараас яг чанга хоошоо 70 км нөө 72 лөө 1 км яваад хар замаар яваад орчдөг нэг юу байдаг. Тэнд нэг жоохон захтуу амьдардаг үнэтэй нэг эмээ байсан. Тэгээ эмээгийн нэрийг мартчихжээ. Тэдний одоо зээх ач хүн цуг амьдардаг. Тэгээд тэр нэлээд бас нэг тийм сахилгагүй нэг хүнд гар байсан л та. Тэгээ бид нар одоо Денвертайгаа Можугастар пастор тэгээд ихнэр нь тэгээд нэг Германаас нэг манай найз иржсэн шүү дээ Бямбага тийм ээ. Тэгээд бид дөрөв нэг Баян чандман руу сайн мэдэнд явж ирсэн. Тэгээд тэнд тэр хүмүүстэй танилцж явахад тэр нөгөө залуу болоод шүү дээ амар юм нэг онгороо залуу байсан. Харин Христийн үннийг сонссны дараа ингээд шал өөр хүн болцсон. Бидрийг ингээд тэн нэг дахин очих тоолонд бүр их өөр болцсон ба харсан ба. Тэгээд нэг өглөө бид нар нэг очисон чинь яас гэсэн чинь манай эмээгийн энэ үнэнүүд нь бишээ. Одоо тэр үед нь хаасайгу 100 болоод тэрс энэ тэр мал хуу бол ингээд уйдод унчих бол өстэй энгийн үзэгдэл болсон. Маш олноороо өгчээсэн байхгүй. Эмээд байсан тэр нэг 10 хэдэн үнэ бас яг тэгцээ. Тэгээ босдгоо гин. Тэгээ одоо яана гэдгсэн чинь хэдүүлээ залбирая. Тэгээ бүгдээрээ хамтдаа залбирцгаасан байна. Тэгээ яг үнэ олгон дээр очиагүй л харин эмээгийн гэрт эмээтэй хамт бид нар хамт залбирсан байна. Тэгээ маргааш өглөө нөгөө өнөөнүүд нэгэ босоо бэлчээрт явцсан байлаа. Хэд хоногийн турш хөвтцсэн байсан. Нөгөө ус жуухгүй юм ч идэж чадахгүй болсон байсан нөхдүүд чинь. Тэгэд үнэхээр яг тэр зүгээр хувийн өөрийнхөө тэр эмээгийн тэр амьдрал дээр тэр үнэ гэдэг бол амьдралынхаа нэлээд гол зүйл байгаа шүү дээ. Тэг үнэгээр л амьдарч байгаа шүү дээ. Тэгсэн тэр үнэ одоо ингээд бүгд одоо уяадад ингээд өгчүүл сүйдчүүл яах вэ? Эмээ бол нэлээд хэцүү болж ирэх байхгүй амьдрал нь. Харин бид нар Бурханаас гуйсан. Бурхан л үнийг хийж чадна. Бурханаас гуйсан тэр агуу зүйлийг үлдээж тэр эмээгийн амьдралд маш том гэрчлэлийг үлдээсэн байна. Өнөөдөр бидний хувь хүн нэг болгоны амьдралд Бурхан өөрийнхөө хийж чадах тэр агуу зүйлсүүдийг үнэхээр хийж бидэнд амтлуулж бусдад бас тэр амсуулахыг үнэхээр хүсдэг байна. Хүртээхийг хүсдэг. Тийм учраас өнөөдөр Есүс тэр өөрийнхөө дагалдагч нарт зөвхөн Бурхан л хийж чадах тэр агуу зүйлийг харуулж тэр усан дээгүүр алхаж ирсэн байна. Есүс зөвхөн ярьдаг нэгэн байгаагүй гэдгийг тэр дагалдагч нар нь тэр үед өөрөөр ойлгосон байна. Есүс тэр усан дээгүүр алхаж ирж байгаа тэдэнд үнэхээр гайхалтай байсан. Петр юмны түрүүнд дуурдаг хүн байсан л да. Харин Петрт нэг тийм гоё тийм ориглон сэтгэл байж. Тэр Петр Есүсээс асууж байгаа. Хэрвээ та эзэм Есүс та мөн болвол намайг усны яг өөртөө адилхан усан дээгүүр алхаж тань руу очихыг зөвшөөрөөч гэсэн байна. Тань руу очиход хэрвээ та Бурхан мөн юм болвол Бурхан та үнэхээр мөн юм болвол тань руу алхах зам минь ийм байна гэдэгт итгэж чадж байгаа Петрийн итгэлийг бид нар харж бодлоо гэсэн байна. Есүс рүү явж байгаа бидний амьдралд саад болох зүйл үнэхээр юу байна? Биднийг живүүлэх ус гэж хаана байна вэ? Биднийг нөмрөө дунчаар хад гэж хаана байна вэ?
Есүс рүү явж байгаа замд бидэнд саад болох зүйл гэж ерөөсөө байдаггүй гэсэн үг байна. Есүс бидэнд юу гэж хэлдэг гэж? Ирээч гэж хэлдэг. Хэрвээ танд өнөөдөр яг Христийн тусламж хэрэгтэй байгаа бол та зөвшөөрвөл тийм ээ тань руу ойртож очихыг надад зөвшөөрөөч. Тань руу алхаад ирээч гэж та надад зөвшөөрөөч. Тэгвэл би тэнхээтэй болж би усан дээгүүр алхахтайгаа болж тань руу очих болно гэсэн энэ Петрийн итгэл шиг итгэлээр Есүсийг дуудаж байгаа нэгэнд Есүсийн өгдөг хариу юу вэ гэвэл наашаа ир гэж хэлдэг. Англиар come out гэсэн үг хэлсэн байна. Завнаасаа гараад хүрээд ирэх гэсэн байна. Нөгөө нэг бидний өөртөө байгуулсан тийм ээ одоо бидний амигээд аварч байгаа гэж бодож байгаа тийм ээ усан дээр ганцхан бидэнд суур болж байгаа тэр завин дээрээсээ гараад усан дээгүүр алхаад Есүс рүү ирээрэй гэж Есүс бидэнд хэлдэг гэсэн үг байна. Заримдаа бид нар үнэхээр өөрсдийнхөө завнаас гараад бид нар асуудал дундуур алхан байж Есүс рүү ойртож очихоор Бурхан төлөвлөсөн байдаг байна. Үүгээр дамжуулж тэр өөрийнхөө хүч чадлыг бидэнд мэдүүлэхийг хүсдэг. Тэр хүч чадлаараа бидний амьдралыг өөрчилөх гэж байна гэдгийг ойлгуулахыг хүсдэг байна. Есүс завин дээгүүр завруу усан дээгүүр алхаад ирж байхад тэр дагалдагч нар бүгдээрээ гайхсан байлаа. Харин Петр төрүүлээ дуурч байна. Петр шиг ийм сэтгэлдээ, ийм орлоготой бид нар байх ёстой юм биш үү? Тийм ээ? Бурхан үүнийг хийшүү. Бурхан хүнийг хийшүү. Тийм ээ? Бурхан минь та намайг юунд хэрэглэхийг хүсэж байна уу? Өнөөдөр миний энэ хийх гээд байгаа зүйл таны хүсэл биш бол би хата болчих. Тийм ээ? Харин таны хүсэл юу вэ? Түүгээр би амьдрий. Бурхан минь та намайг хэрэглээж би таны хаанчны төлөө явъя. Би ингээ тэгье. Петрийн тэр зүтгэлтэй тэр байдлыг бид нар харж иж болно. Харин Петрийг бүх цаг хугацааныхаа туршид Есүст үнэнч байсан уу? Петр хэдэн удаа Есүсийг үгүйсгэсэн байдаг лээ. Есүсийг баривчлах үед. Хэдэн удаа гинэ? 3 удаа. 3 гэдэг бол баг тав биш байгаа. Хүн нэг удаа ингээд ингээ хэлсэн байж бол. 2 дахь удаадаа ингээд жоох ингээ хэлсэн байж бол. Харин 3 дахь удаадаа бол энэ бол арай л олон болчлоо. Тэрнээс олон удаа хүн асуусан бол Петр үгүйсгэсээр л байх байсан гэж би бодож байгаа. Би ч гэсэн бас Петрийн оронд байсан бол надаас 10 хүн асуухад би танихгүй. Би танихгүй л гэдэг авах байсан баг. Яг тэгвэл би амиа аврах гэж оролдож байгаа учраас аахгүй. Тэгэхээр Есүс магадгүй яг энэ үйл явдлаар дамжуулж Петрийг тэр цаг үед тийм ээ жинхэнэ өөрийнхөө байдлыг ойлгосоо гэж тэр хүссэн байх гэж бодож байгаа. Есүс Петрт хэлсэн байдаг. Чи ингээ хэдийгээр 3 удаа үгүйсгээд ингэх боловч чи хурдан эргэж босоороо гэж хэлсэн баг. Хурдан эргэж ирээрэй гэж хэлсэн баг. Тэгээ битгий цаашаа явчаараа гэсэн баг. Бид нар заримдаа нүгэл үлддэг. Бидний ингээ нүгэлтэй байдлаас болоод бидний амьдралд янз бүрийн асуудлууд гардаг. Тэгээ тэрнээсээ болоод бид нар ингээ цаашаа эргээд бүр ингээ цаашаа яваал ах үе бидэнд байшгүй. Ингэж бид нар ерөөсөө болохгүй байгаа. Бид нар шалгахын шиг эргэж ирэх ёстой байхгүй юу? Яг гэвэл бид нар Есүсгүйгээр тэр Есүс байхгүйгээр бид нар салхи шөрөө салхинд босч ирсэн тэр давлгаан цогогдоод хамаг хүчээ барчхаад бид нар тэр далайн гүнд хаашааж явж чадахгүй тэнд усчгүй, ундчгүй, хоолчгүй, наранч шарагдан, ангад санган ингэж өөхөх аюул бидэнд байна гэсэн. Харин Есүс өөргөө дагалдагч нар туслахаар ирж байсан шиг тэр ямар ч асуудал тэр нууран дээр байгаа нь ерөөсөө Есүст хамаагүй шүү дээ. Бүгдээрээ бодцгоо амин. Заримдаа бидний амьдрал босоод ирсэн маш том шуурга шиг, далайн шуурга шиг ийм салхи шуургатай ийм асуудлууд бидний амьдралд байж хахад Бурхан ч одоо тусалж чадахгүй дээ гэж бодох үе бидэнд байна шүү. Битгий тэгэж бодорой. Салхич Есүсийг анхуулж чадахгүй, ус Есүсийг живүүлж чадахгүй, давлгаач түүнийг цогж чадахгүй. Бидний амьдрал дах асуудлуудаас дээгүүр ирэх мэдэл хүч чадалтай Есүс танд үнэхээр туслахыг хүсдэг гэдгийг бид нар энэ хэсгээс бид нар олж харж байна гэсэн. Есүс танд туслахыг хүсдэг. Яагаад? Тайлгүй. Тэр бидэнд хайртай учраас юм аа гэж. Тэ? За амаараа гаргаа хэлээрэй тэ. Тэр бидэнд хайртай учраас. Тэр надад хайртай учраас туслахыг хүсдэг. Энд чинь ийм чухал шүү дээ. Амен. Өчигдөр хүүгийнхаа үсийг авлаа. Манай хүчид одоо 2 хүрчлээ. Одоо өвөө эмээг нь бас хүндгээд өвөө эмээг нь бас нөгөө наашаа авчрах бас нэг том шалтгаан байсан. Тэгээд
Тэгээд өчтөр бас ус мүсийг аваад ингээд бас өглөө би ингээд бүтэн хуссан байгаа. Тэгээд яагаад энэ ингээд үсийг ингээд хусж ийнэ гэдэг бас тийм шалтгаан шалтгааны нь одоо ойлгохгүй л дээ. Ямар ч үсэ бид нар энэ хүүхдийг те одоо үсийг хусж байгаа нь за шинэ үстэй болоосоо бас хоёрдугаарт нь нөгөө нялх үеийн одоо өнгөрөөд яг одоо англиар бол юу лээ тоодлоор лөө те одоо 2-5 насны нэг үе шинэ үе рүүгээ орж байгааг юм бас нэг тэмдэг юм болов гэж бодож байгаа. Тэгээ би бас өчигдөр ямар өдөр байсан бэ гэвэл одоо нөгөө юу лээ Saint Patrick's Day. Энэ одоо хүмүүс энэ өдөр нэг ногоон хувцсан өмсөөл тэгэл ингээ энд тентгүү аригдцгаагаалтай ингээд байх юм аа. Энэ яадаг өдөр вэ гэдэг. Би тэр өдрийг уншлаа. Тэгээ Saint Patrick чинь уг нь тэр одоо Patrick гэдэг хүн болохоор чи өөрөө яг бид нартай адилхан христчэн хүн байсан байна. Тэгээ баг залуудаа боол байж тэ одоо тэр Irish буюу тэр одоо Ирландын хүмүүст баригдаад тэр зэрлэгүүдэд баригдаад ингээд 6 жил зарцлагдсан ба. Тэгээ дараа нь зүхтаж Англидаа буцаж очсны дараа түүний аав нь номлогч байсан, өвөө нь бүр одоо тийм сайн мэдээ тараадаг үйлчлэгч байсан ба. Тэгээ тэр хүүхэд өөрөө тэр баг залуу наснаасаа одоо Христэд үйлчлэгч болоод тэгээ одоо Бурханаас дуудлага аваад тэгээ нөгөө өөрийг нь болж ичсэн газар руу буцаж очсон байгаа. Ирландд очиад. Тэгээ тэр ерөөсөө хэн хүний санаанд оромгүй тэр агуу зүйлүүдийг хийсэн ба. Маш олон хотоор ингээд нэг сүм байгуулсан байгаа байхгүй боддоо. Тэ соёл иргэншил одоо Ирландуудад авчирсан гэсэн. Маш олон сүмүүд байгуулсан. Харин харамсалтай нь хамгийн анхны нөгөө байгуулсан тэр сүмийнхаа гадаа алуулсан байгаа. Тэгээд ерөнхийдөө тэр одоо Saint Patrickтэй холбоотой юмнууд байд юм байна. Ирландд ингээд Ирландын бүх могоо одоо Патрикийг ирэхэд зугтсан гэсэн тийм яриа байд юм байна л да. Тэгээ яагаад тэр нь болохоор зөв бэлэгдлийн чанартай юм байна. Тэгээ могоо гэдэг чинь нүгтэр бузар муу зүйл гэсэн утгатай шүү дээ. Тэгээ хүмүүс тэнд үнэхээр хүчирхийлэл үйлддэг бас бөө удган үнэхээр өстой тэр газар бүр нэвшсэн хар одоо тийм янз бүрийн шулан мулмын одоо тийм шившлэг хөөсөн тийм ард түмэн байсан байгаа байхгүй. Харин Патрик сайн мэдээ тэдэнд аваачснараа тэд үнэхээр өөрчлөгдсөн байгаа. Муу сүнснээс одоо маш олон хүн чөлөөлөгдсөн гэсэн утгатай. Тэм учраас одоо тэр Ирландаас тэр могоонуудыг хөөж явуулсан хүн учраас маш их тийм одоо азтай хүн байна гэж одоо итгэдэггүй хүмүүс гарч штэ. Тэнгүүтээ одоо Lucky Charm буюу одоо нэг юм ногоон навч өгдөг штэ тий. Аз авчирдаг одоо тэр ногоон навчны дүрсээр ягаа тэгээд Патрикийн хувцас нь одоо ийм байсан болов гэдэг нэг хиймлэр нэг ногоон хувцас гэсэн. Үнэндээ бол тэр юм одоо католикийн сүмээс илгээгдсэн тийм хувцастай хүн л байгаа штэ. Тэгэхээр жинхэнэ бодит үннийг сатан дандаа өөрөөр өөрчилж идэг. Тэ? Сатан дандаа өөрөөр өөрчилж идэг. Харин жинхэнэ үнд нь юу байсан гэхээр тэр хүн сайн мэдээ тараагч хүн байжээ. Бид нар өнөөдөр бас бид нар яг энэ газар дэлхий дээр энэ Есүсийн 12 дагалдаг шиг, Петр шиг, тэр нөгөө Патрик шиг тийм ээ одоо хар үндэстэнд сайн мэдээ тараасан Паул шиг бид нар өнөөдөр илгээгдэж байгаа хүмүүс байхгүй юу? Өнөөдөр та өөрийнхөө хувийн амьдралын асуудлуудтай зуралцаар байх юм бол хаанчлалын төлөөг үйлсэд та агуу тэр үр жимс бүр түүхэн замнал үүсгэж ерөөсө чадахгүйгээр таны амьдрал өнгөрнө гэсэн үг байхгүй юу? Энэ хаанчлалын төлөө та өөрийгөө зориулдаг хүн болоосоо гэж хүсэж байна. Таны амьдралд байгаа жижиг сажиг асуудлууд бол Бурхны тэр хүч чадлын дэргэд юу ч биш ээ. Тэр бүгдийг шийдээд өгч чадна. Бүгдийг хамгийн сайн сайхнаар хийж өгч чадна гэсэн үг. Харин таныг өөрийг чинь тэр агуу зүйлсүүдэд оролцоосоо гэж хүсдэг. Таныг завнаасаа гарan өөр лүгөө ирээсэ гэж тэр хүсдэг байна. Есүсийн төлөө яваасаа гэж хүсэж байгаа. Бурхны хийж чаддаг тэр зүйлийг оролдож хүсэн хүлээдэг хүн байгаасаа гэж тэр хүсэж байгаа. Өөрөөр хэлбэл та явж сайн мэдээ тарааж энэ тэндгүүдээ сүм байгуулах, эсийн бүлэг байгуулах тэр үйлсэд та чөлөөдөө гэсэн үг байхгүй да. Тийм учраас энэ сүм дээр ерөөсө хэн нэгнийг хааж боожос юм ерөөсө байхгүй. Хэрэв Бурхан тань дуудлага өгөөд үнэхээр та үнэхээр Бурхны хаанчлалын төлөө үйлчлэгийг хүсэж байгаа бол давай хийгээрэй. Бурхан тантай хамт байх болно. Амен. Тэгэхээр бид нар өөр юунаас гарах хэрэгтэй байх нь. Завнаасаа бид нар гарах хэрэгтэй байдаг байна шүү дээ. Би ихэнхдээ Петр усан дээр алхаж явахдаа бүтлгүүцсэн гэж бод. Гэхдээ энэ нь Библийг уншиж харах миний арга зам ерөөсөө биш юм аа. Минийхээр Петр усан дээгүүр Есүс рүү алхсан бүтлгүүтэл биш. Тэр эзнээс үнэхээр тийм агуу зүйлийг асуусан шүү дээ.
Бурхан эзэн түүнийг тэрл өдрүүдэд гайхамшигтай арга замаар хэрэгжилж байсанд нь ерөөсөө гайхах юм байхгүй. Яг гэвэл Петр үнэхээр Бурханы хийж чадах тэр агуу зүйлсүүдийг үнэхээр хүсдэг, оролддог хүн байсан гэж би хэлхийг хүсэж байгаа. Пентекостийн өдрийн тухай тэр Үлс номын 2 дугаар бүлэг дээр гарч байгаа. Ариун сүнс буун ирж байгаа тухай. Тэгээ түүний дараагийн тэр тунхаглаг номлол дээр Петр ганцаараа агуу удирдагч нь байсан учраас номлосон гэж та бодож байна үгүй. Тэнд номлцохоор хүн зөндөө байсан. Гэвтэл Бурхан Петрийг хэрэгэлсэн байна. Бусдыгаа бодвол ингээд маш их зоригтойгоор Бурханы одоо хаанчлалын зүйлсэд Бурханы хийж чадах зүйл өөрийгөө өгөхөөр ингэж хүсдэг хүн байх гэдэг шүү дээ. Амен. Харин Петр ширүүн салхи хараад айн живж ихэлсэн. Эзэн намайг авраач гэж орилсон баг. Бид нар заримдаа үйлчлэл хийгээд эхлэх үедээ үйлчлэл дээр гарах үедээ бид нар магадгүй өнөөдөр итгэлийн амьдрал дээр Есүсээс хараагаа холдуулах үедээ эргэн тойронд нь одоо усан дээгүүр алхаж эхэлж байгаа шүү дээ. Уг нь бол тийм ээ Петр усан дээгүүр алхаж эхэлж байгаа. Ингээ алхаж эхлэх үедээ юу олж харсан гэхээр салхиар ингэж тийм ээ одоо босч ирж байгаа давлгаануудыг харж энэ ч нэг давлгаанууд чочоо энэ ч нэг давлгаанууд чочж байсан учраас төд удалгүй тэр живж ихэлсэн тухай байдаг байна. Харин живж эхлэх үедээ тэр Библиэд гардаг хамгийн богинохон залбирал болох эзэн намайг авраач гэж орилсон байдаг. Хэрэв Петр одоо номлогч бидний хин нэг шиг эзэн та байсан байгаа ингээд алга болох хэвээр удаан залбирсан бол живхөөсөө өмнө хэлж чадах ерөөсөө 3 үг нэ. Эзэн намайг авраач. Тэ save me Lord. Тэ шууд бид нар тэ Бурхантай харилцахад бидэрт хэлбэр ерөөсөө хэрэггүй. Хэлбэрдэх хэрэг байхгүй. Яг Бурхантай залбирахад яг яаж залбирах вэ гэж заримдаа хүмүүс асуудаг. Бид нар хүмүүс зааж өгдөө. Хөлдөө мөрний хэмжээтэй зааваад биеэ сул тавиад алгаан дээш харуулж тэгтээ эн чин өөрийнхөө мөрний хэмжээнд аваач өргөөд хоёр нүдэ тас анаад хамраараа гүнзгий амьсгал аваад амаараа эзэн гэж дуудаараа гэж хэлдэг. Үгүй шүү би тэгж заачгүй шүү. Хэлбэр ерөөсөө чухал биш. Таны зүрх сэтгэл Бурхантай харилцахад болж байгаа. Таныг хамгийн сайн мэддэг байгаа шүү дээ. Амен. Тэгээ заримдаа бид нар боддог шүү дээ. Ингээд нэг тийм би бол ингээд жоохон бөөрөнхий хилтэй болохоор зэрэг заримдаа хурц ярьдаг хүмүүст би атаархдаг. Тэгээ энэ хүн шиг ингэж сайхан ярьдаг бол номлол маань сайхан болох болов хүмүүс тэгээ Бурханы үгэнд урамших болов гэж ингээд бодох үе надад байсан. Тэгсэн чинь тэр чинь тийм чухал биш юм байлээ шүү дээ хүмүүсээ. Тэ хин нэгэнтэй адилхан би өөрөө бөөрөнхий хилтэй байгаа биз тийм ээ. Энэ бол хин нэгний буруу биш тэ миний онцлог. Заримдаа бол англиар бөөрөнхий хилтэй хүн чинь англиар ярихад илүү тохиромжтой байдаг шүү дээ. Тэ? Тэгэхээр энд тийм чухал биш. Утгандаа байна хүмүүсээ. Есүс бидний зүрх сэтгэлийг мэддэг. Түүнтэй ярихад ерөөсөө ямар саад байхгүй шүү дээ. Хэлбэрдээ тэгэл олон үг хэлэх юм бол Бурхан өөрийгөө сонсдог гэж харь үндэстнүүд боддог. Өөрөөр хэлбэл Бурханд итгэдэггүй хүмүүс, Бурханыг мэддэггүй хүмүүс ингэж бодд юм аа. Харин та нар Бурхантай шууд л яриараа гэж Есүс загсан байгаа шүү дээ. Тийм учраас Есүс хүлээс одоо тэр чи арай л богинохон залбирчлаа да гэд Есүс хүлээгээг байгаа. Петр эзэн авраач гингүүд чи тэр даруй гараа сунгаа түүнээс зуурч өчүүхэн итгэлтэн минь чи юунд эргэлзвэ гэж хэлсэн байгаа. Петрт ямар асуудлаас гэвэл эргэлздэг асуудал байсан байгаа. Эргэлздэг. Тийм ч учраас тэр хожим нь Есүс Христийг хүмүүс ингээд баривчилчаад бөө үүмэн дэгдэж явах яг тэр үед түүнээс чи Есүсийн дагалдагч юу гэж асуухад үгүй би танихгүй гэж хэлсэн нь энэ эргэлзэнээс нь болсон байгаа. Харин Есүс түүнд загсан тэр зүйл нь урдаас гэж байгаас чи надаас 3 чудаа уруух болно. Дахиад 3-та донгодхоос өмнө чи надаас 3 чудаа тийм ээ намайг үгүйсгэн шүү гэж хэлсэн. Яг тэр үйлдэл дээрээ Петр санаж байгаа байхгүй юу? Дахиад донгодход. Тэр дахиад гөөмөн ивэлтэй дахиад тий. Петрийн амьдралд юм эргэлт авчирч штэ. Тэгээ Петр гэмшиж байгаа. Хэдэн 10 үеэрээ бид нар та бидэн лөө гараа сарууч харин бид нар тань лөө нулимжгатай адилхан зүйлийг бид нар хийсээр ирсэн уучлаараа биднийг гэсэн. Есүсээс хараагаа холдуулж хуйлран ирж байгаа давлгаанд анхаарлаа тавьсан Петрийн асуудал байсан юм аа. Хуйлран ирэх давлгаа адил энэ дэлхийн амьдрал дахь асуудлуудад биш Христ эзэн Есүст хараагаа тавих цаг болжээ. Би таныг надтай хамт энэ хамгийн сүүлийн өгүүлбэрийг уншаасаа гэж хүсэж байгаа. 1 2 3 хинээс гуугаад хэний хүчээр амьдарч байгаа билээ дээ. Дахиад чангаар
надад сонсогдохоор бүгдээр чангаар 1 2 3 хинээс гуугаад хиний хүчээр амьдарч байгаа билээ дээ. Амен. Одоо Петр Есүсээс гуйсан. Намайг усан дээгүүр алхаж очихыг та зөвшөөрөөч гэсэн. Тэгэд Есүс зөвшөөрсөн. Есүсийн зөвшөөрлөөр, Есүсээс гуугаад Есүсийн зөвшөөрлөөр одоо усан дээгүүр алхаж байгаа байхгүй юу? Тэгээ усан дээгүүр алхаж байгаа. Энэ яг Бурхан бидний амьдралд өгж байгаа тэгээ дуудлагатай яг адилхан байдаг. Үйлчлэл дуудсан дуудлагатай яг адилхан байдаг. Ингээд тэгээ ингэж явахдаа ингээд дэмээс илгүүцээрэ гэж юусэн хэлэв. Есүс рүү хараараа гэж хэлсэн мүү. Би Есүсээс гуйсан бол би одоо Есүсийг л зорж байгаа шүү дээ. Би Есүсээс би харцаа холдуулаагүй байсан бол янз бүрийн зүйлд би сатаарахгүйгээр ингэж замаасаа гажихгүйгээр би усанд живхгүйгээр ийм асуудал үүсэхгүй байх байсан баха гэж бодож байгаа. Хинээс гуугаад хиний хүчээр амьдарч байгаа билээ дээ. 32 33 дугаар ишлэлээр харах юм бол тэр хоёр хамтдаа завин дээр гарах үед тийм ээ салхи зогссон байдаг. Завин дээр гарах үед салхи зогссон байдаг. Завин дээр байгсад түнд мөргөж та үнэхээр Бурхны хүү мөн гэсэн баг. Хэн Есүс Христийг өөрийн завин дээр авчирна. Эргэн тойрондох салхичин зогсож байгааг та анзаарах болно. Есүс. Тэр нууран дээр үлдсэн хідэн гайхамшгуудын нэг нь бол энэ усан дээгүүр алхаж ирсэн байдаг. Өөр нэг гайхамшиг санаж байна уу? Загас барьсан байдаг тийм ээ. Өөр нэг гайхамшиг үлээ. Есүс унтж байгаа. Завин дээр нэг дагалдагч нартай хамт унтсан. Маш их шуурдагдаад ингээд нөгөө тэд нар живж өхөнгөө алдсан. Петр Есүсээс дахиад нөгөө Петр шүү дээ. Ер нь бол загас барихад ч бас Петр тэгсэн шүү дээ. Та яваач би нүгэлтэй хүн шүү дээ гэж хэлсэн байгаа. Харин тэр завин дээр одоо нөгөө Есүс нам унтцсан салхи шуурганд нөгөө чи живхээ шахсан. Петр дахиад л асууж бидний үхгэл танд өрөөсөө хамаагүй юм уу гэсэн баг. Яг л юм нөгөө Есүс Бурхантай харилцаад байгаа үстэй. Бусдын тэд ингээ бүгдээрээ нэг завны нэг хэсгээс зуурсан ингээл байжсан бахтай. Харин Петр нэг жоохон ондоо нэг юм байгаад байна. Петрт нэг ондоо юм байгаад байна. Ойлгож байна уу те? Петр ингээд нөгөө оролдоод байна штэ. Есүсээс асуугаад байна. Яг ямар учиртай юм бэ эзэн минь ээ? Бидний үхэх тальд ерөөсөө хамаагүй юм уу гэсэн. Харин Есүс босч ирээд намд гэж салхийг зэмлэхэд салхи зогсоод шуурга алгуулсан баг. Тэр шуурга тэр нөгөө тэр давлгаа юунаас болоод байгааг Есүс сайн мэдж байгаа учраас салхинд хандаж намд гэж хэлэхэд салхи зогссон нөгөө нэг ахтар давлгаанууд алга болцсон байгаа. Салхи нь биднийг алгах гээд байгаа биш. Тэр давлгаа биднийг алгах гээд байгаа шүү дээ. Тэгвэл өнөөдөр энэ бидний амьдралд ингээд үүсчээд байгаа тэр давлгаа тэр асуудлуудын цаана энэ асуудлыг хэн бий болгоод байгааг Есүс сайн мэддэг. Тийм учраас Есүсээс гуйхуд Есүс хэлээд тэр салхийг намдааж чадна гэсэн үг байхгүй юу? Бидний эзэн усан дээгүүр алхан ирсэн гайхамшигыг үйлцэн нь өөрийн дагалдагч нарыг итгэл рүү авчирсан баха. Петр хүртэл зүрхтэй наргагүй эзэн усан дээгүүр алхаж очихыг тушаагаач гэхэд тийм ээ. Тэгээ усан дээгүүр үнэхээр алхсан ч үүгээр итгэл нь бэхжих байтал Петрээс хараагаа Есүсээс Петрийг хараагаа салгах үед бүтлгүүц. Петрийг шүүхийг төвдөхгүй байгаа маань надад бас нэг юм асуудал байдгийг байна. Заримдаа үнээр эргэлзэж штт. Яах вэ те? Бурхан минь яах вэ? Энэ дээрээ өнөөдөр бас сүм чуулган байгуулж дэлхийд даяар үнээр Бурхан өөрийнхөө хаанчлалын төлөө намайг хэрэглээсэ гэж би залбирч Бурхан бас дуудлага надад өгснэг би мэдсээр байж заримдаа Есүсээс хараагаа салгадаг. Амьдрал тохиолж байгаа асуудлуудаас болоод ингээ хараагаа салгах үе байна. Тэнгүүд асуудал гарч ирж байгаа. Буцаал Есүс дээр хараагаа тавих хэрэгтэй. Есүсээс дуудах хэрэгтэй болдог. Танд өнөөдөр ийм амьдрал байна уу? Түүнээс харцаа холдуулах үед би итгэлийн замаас олон удаа гажуу явснаа үнэхээр хэлж чадна. Бидний амьдралын өдрүүддэх эмгэнэлт үеуд бол энэ байна. Эзний маань нэгүслэр энэ бүхэн төгсгө дагалдагч чиг тэр бол Бурхны хүү мөн гэж бид нар мөргөн хүндлэх болно. Амен. Бид нар хамтдаа судлаасаа босцгоё.